Бусдыг өөрчлөх гэж бид нар маш хичээдэг, мөн үү? Өөрийгөө өөрчлөх хамгийн хэцүү. Мөн үү? Бүр үнэхээр хэцүү байхгүй юу? Яг тэр эго хөх мөч. Би яахаараа өөрчлөгддөг? Би дандаа яахаараа өөрчлөгдөж идэв? Энэ хүмүүс өөрчлөгдөх ёстой штэ. Ёстой шударга биш вэ? Яг энд эго тэгээ зуураад байгаа байхгүй. Яг тэр өвдөлт ингээс та гоцоогоол, эндээс гор гоцоогоол, энд өвдөөл, ингээл уйлаал. Тэр процессыг хийж чадж гин гэдэг бол үнэхээр том зориг шүү. Энэ бол үнэхээр том зориг. Тэрний оронд гадагшаа нийгэм лүүгээ, бусад руу, үр хүүхэд рүүгээ, хань руугаа, нийгэм рүү өөрөө гаргачвал, тэднийг буруутгачвал амархан байдаг байхгүй. Гэтэл тэрийг хийхийн оронд миний дотор ямар реакц үүсэв? Энэ дотор юу болж байна? Энэ тохиолдоод байгаа хэцүү зүйлээс би юу сурч болох вэ гэдээ дотгошоо чимээлээд, тэгээ жинхэнэ өстой trauma, эго, сэтгэлийн хатуу үзэл, менежерүүд бүгдэнтэй нүүр тулаад гараад ирнэ гэдэг бол үнэхээр том зориг юм аа.